Зүүн гар тийш харсан хагас дугуй зурлыг бичих амархан. Эхлэх, шугам түрэх, сануулах, шугам түрэх, төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Зүүн гар тийш харсан хагас дугуй зурлагыг бичихдээ мөрийн дээд шугамын жайхан доороос эхлэн баруун дээш эргүүлэн доод шугамд хүрээгүй байхад эргүүлэнгүүт доод шугамд хүргээд жаахан дээш нь төгсгөнө. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Эхлэх цэг, шугамд хүрэх цэг, шугамд хүрэх цэг, төгсгөх цэг. Цэгүүдээ холбон бичицгээе. Эхлэх болон төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Дээд шугамд хүргээд доош нь дугуйлан эргүүлж доод шугамд хүрээгүй байхад дугуйлан зүүн дээш нь эргүүлэн төгсгөнө. Цэггүйгээр бичицгээе. Хүүхдүүд ээ, цэвэр сайхан бичиж сурахын тулд үзгээ зөв барьж, дэвтрээ зөв тавиад зөв суугаарай. Үүний зэрэгцээ бичих амархан видео хичээлүүдээ үзэж зурлага, цифрээ дэгийн дагуу зөв сайхан бичиж сураарай. Амжилт хүсье, хүүхдүүд ээ.